Орой гутлаа авчаад яв юм ээ дөө. Цангаад юм. За за за. За эмээ. Ой. Эмээ гарч байхад гоё пицца авч өгье за. Пицца? Тийм, за тэгээ, за тэгээ. За. За гутлаа өмсөе. За за. Өө, чи яах гээд байгаа юм бэ, миний хөө? Ороод гутлаа аваад явъя, миний хөө. За суугаад байж чи байж. Хурдлаарай. Чи одоо аль гутлыг авна гэж та. Бүгдээрээ 25 900 төгрөг юм байх та. Одоо энийг аваачаад өгвөл яадаг юм бол оо? За миний хөө, энийг өмсөд үз. Муухай гутал. Тий, тий миний хөө. Тэгэж болдгоо юм, миний хөө. Болдоггүй юм. Тэнэг юм ээ. Тэнэг юм ээ мэдэв. Ээж байсан бол аль хэдийн пицца аваад өгсөн байгаа за. Ээж таныг бодож мөнгөтэй за. Тэнэг юм ээ, тэнэг юм ээ. Өө наа шал чинь заваан штэ, миний хөө. Яа яа, бүр даралт ихсгээд байх юм. Эмээгийнхэн дотор муухайраа даралт ихсээд миний хөө. Яа яа яа, за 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 за. Чипс авч өгье юм байна. Чипс идэ, газтай ондоо. Яа, чипс идэ, газтай ондоо. Та одоо өөрийгөө хувцлаарай бас. Ээж нь яг вэ, ээж нь комиссоос хувцас. Миний хүү эндээс хувцас авал та, шинэ хувцас. Дандаа хүний өмссөн хуучин юм өмсөхөөр болиоч, би ичээд штэ. Дээ. Дандаа комиссоос хувцаслах юм аа. Одоо хэд байгаа юм танд? 150 мянган төгрөг л байгаа. Цөөхөн хийсэн юм уу? Тог дулаа тэр хийсэн юм уу? Тий, тэднийхээ мөнгө. Тэгээд 150 үлдсэн юм уу? Тий. Би эндээс 25 900 гутлуудаас нь авлаа заа юу. Өө, эдгээр чи ийм хямдхан гуталтай юм уу? Миний хүү ийм гутал авах юм? Энэ хөөрхөн юм шүү дээ. дээ. Ээж, би одоо 3 дугаар ангид орж байгаа. Энийг авлаа. Миний хүү ийм гутал дахиад нэг авал яа тийм бэ? Яах гээд байгаа юм бэ? Мах захаа авдیں богоо үстэй. За миний хүү чи яасан том болоо өдөр удахгүй болох гээд байна. Нээрээ аав нь юу хийж байгаа болоо нээрээ? Аав тань ярьдаг юм. Ууцсан л байгаа штэ дахиад. Чимээгүй бай, миний хүү. өөрөө битгий комиссгаа яриад ээ. Одоо намар олж шинэ ногоо аваа хөлдөөгөө дарчи. Өвөл мах хүнд орно. Хямдхан байгаа дээр нь авчи. Тэнэг юм уу, юу ч ойлгохгүй юм. Миний хүү чи яасан ч том болов тийм ингээд хэзээ чинь том болчихтой миний хүү одоо. Яагаад уйлах гээд байгаа юм бэ? Ядаргаатай юм бэ? Аль ээж нэг үнсье. Ядаргаатай юм бэ? Миний хүү дахиад тийм подволк авах юм уу? Болчихсон, одоо хичээлийн эргэсэл бэлдэнэ, цагаан зам завна. Битгий өнөөдрөөрөө амьдраад ээ, дараа дараагийнх юм бодолтоо. Яа, аавын гүн шүү. Хэвээ хөөлхөн гүн шүү аавын. Аа за аав миний охин, аав. За мисс ялхаагаар алхах. Оо чи ирээдүйн мисс. За эрийгээрээ миний охин. Энийг энэ дагаа бүгдийг авмаар байна. Оо ийм урт тэгнэ гутлыг өөр. Үу хаана өмсөх юм бэ? Миний охин, чи хоёрхан үлдэн штэ. Би жилийн 365 хоног би 365 гутал өмсмөр байна. Өө за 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 энэ Би гүнж юм чинь. Эмэгтэй охин тий. Аавын гүнжин тэгнэ штэ тий. Би гүнж та зарцсан тий. Ээ аав нь харуулна тийм ээ. Элса чинь байнга зөндөө олон гутал сольж өмсдөг байхгүй юу? Тэр мянган гуталтай. Би 65 гуталтай. Хөөш миний охин тэгээд үнсгэл чинь ганцхан болор шаахаатай яваад байдаг штэ. Тэр чинь дээр үеийн гүнж. Аа за одоо чи юм уу? Одоо үеийн гүнж мянган гутал өмсдөг. Өө за. Тэгвэл эдрээс бүгднгээс нь авъя за аав. Миний охин одоо на чихрээ багасгахгүй бол онгорхой шүдэн бас тийм ээ. Би танаас нэг юм асууя. За. Элса бид хоёрын хэн хөөрхөн бэ? Миний охин хөөрхөн байхгүй байх юм, Элса гэж. Элса юу юм бэ, нэг мөсөн ордонд амьдардаг ганцхан хүн шүү дээ. Энэ дэлхийн бүх гүнж нарын дунд би зогсвол хэн хөөрхөн бэ? Миний охин хөөрхөн байхгүй байх юм бэ, чи ийм хөөрхөн аав явхан. Бид нар чинь дандаа бэлэн амьдрал дээр бууцсан үлгэрийн хүүхнүүд шүү дээ бид нар чинь. Бэлэнчлэх сэтгэлгээтэй авгай нар واخгүй. За миний хөө. Эндээс орж ирээд дуртайгаа аваарай миний хөө. Миний хөө хүй яах чинь? Яах чинь болоорой миний хөө болоорой. Ой! За болдгүй. За цам цаах уу миний хөө? Өө болдгүй миний хөө болдгүй болдгүй. За гар нүвдэн чи миний хөө бол. Гар өвдөн миний хөө болоорой. Наадах авах юм уу? Наадах авах юм уу? Хөө хөө за за за. Энийг худалдагчаа энийг янзлчаарай. Зүгээрээ зүгээр хүүхэд юм чи яавал гэж. За миний хөө гараарай. Нааш жоох хүүхэд орж болдгоо гэнд миний хөө. Хөөе шиш болохгүй хаачаар оролдож хөөе хөөе хаачаар оролдож болдгоо миний хөө. Хүний компьютер болохгүй. Гоё. Хөөе. Хөөе хөөе за бол хөөе болдгоо миний хөө. Хөөе дахиж унагааж болохгүй болохгүй. Хөөе ёй аавынхаа бүлдэг рүү. За аль хөөе болохгүй шүү. За болоорой миний хөө болоорой. Наадах авах юм уу? За ой. Юу өгч байгаа миний хөө. Ой ой яаж байна? Эр хүн гэсэндээ бас эмэгтэй хүн юм сонирхноо сонирхно. Миний хөө наадах авах юм уу? Аваа миний хөө тэгвэл. Хөөе яах чинь? Яах чинь миний болоорой. Болдоггүй шүү миний хөө. За, өнөөдрийн.